Фаберлик танилцуулж байна. Торгон будалт тогтц сайтай үсний тосон будагна. Амиак агуулаагүй бөгөөд үсийг тааламжтай зөөлөн байдлаар тансаг гоё өнгөтэй болгоно. Торгон будалттай зүйцэхүйц тийм будалт байхгүй гэж би боддог. Энэ бол усны салонд хэрэглэдэг будагтай адил чанар сайтай бөгөөд үсийг гэмтээдэггүй. Торгоны амин хүчнүүд нь үсний бүтцэд нэвтэн орсноор түүний гэмтсэн хэсгүүдийг тэжээлийн бодисуудаар дүүргэж өгдөг. Ингэснээр үсний өнгө амьд бөгөөд тод болно. Энэхүү будаг нь бууралдсан үсийг бүрэн давтлан буддаг. Өнгөний олон төрлийн сонголт нь өөрчлөгдөн хувирах шинэ шинэ боломжуудыг танд олгож байна. Алдлаг шар өнгө нь байгалиас заяасан таны гоо үзэсгэлэнг улам тодтгоно. Саатай цайвар өнгө нь таны үсийг тансаг байдлаар хялалзуулна. Халуун шоколад өнгө нь үсийг таны хялалзсан торго мэт харагдуулна. Дүрэлзэн бадрах зэс өнгө нь хурц тод мэдрэмтгий өртөөллийг бий болгоно. Образ. Торгон будалт. Энэ бол өнгөний төгс байдал хийгээд үсний гүн арчилгаа юм.